хамтрагч үндэсний сүлжээ номин таны төлөө 30 жил. Бүгдөрөө гаруулсны гайхын дэг асай. Бүгдөрөө гэрэлтий байна. Толгоон хөтөсөн нүдсэн Батолтай хэмээн Дэндүү адилхан Тоорэн шаргал Арахцан сэлхэн Сэтхэлтэн хэмээн Эндийн дүүй гэлхэн Хөнсэн Сугол дуусэн Нагдэмэн арахгүйз Нагэлхан Нагэн насараби Шалчи! Нотгейха Хуна болтвор Найдус хамми Ичи дэмэ Ичи дхэн бамца Тая Их болон тэгомби Инду эдэса Not here.
адилхан би нэгтэнэ нэгтхэн ганцхан заая их хорнтойгоо би Баярлаа. Алгадаш сонсоо дараагийн дуу сонсъё. Уюуин UBS телевизийн уран бүтээлчтэй. Мөн UBS телевизийг энэ 30 жил өдөртөж ирсэн. Хойшлооч олон жил өдөртөх удирдлагууд та мөн эрхэм хөгжмийн зохиолч Балхаах та. Ирүүлэнхийг хүсье бүгдээрээ. Дижгэнсэн алгадаш байна уу? Хамтрагч Үндэсний сүлжээ, номин, таны төлөө 30 жил.